Дэлхийгээр нэг тархан суусан элэг нэгт монголчуудаа шинжлэх ухааны танин мэдхүйг их хэл дээрээ түгээхээр хас чулуу миний бие Монгол улсын Улаанбаатар хотоос сар шинийн мэндийг хүргэн мэдчилж байна. За өнгөрсөн 7 хоногийн үйл явдлууд тийм л оюун ухааны одоо 3 том чиглэлд одоо бүтээлч видео контент, програм хангамжийн хөгжүүлэлтийн хурд болоо одоо дээд түвшний логик сэтгэлгээ гэсэн энэ 3 одоо чиглэлд болон цоо шин стандартыг тогтоосон ийм 7 хоног болж өнгөрлөө. Ялангуяа энэ Kling 3T-ийн одоо энэ кино урлагийн түвшний дурслал тэгээд дээрэс нь GPT-5.3 Codex-ийн Spark гэдэг энэ шинэ бодит цагийн энэ кодчлалын хэрэгсэл байна. Одоо Gemini 3-ын DeepThink дээр одоо гарсан энэ шинжилэл энэ зэрэг нь одоо шинжлэх ухааны гүнзгий одоо хэрэгцүүлэн химэл оюуны одоо хэрэгслээс ухаалаг хамтрагч болгон хувиргаж байгаа энэ тод жишээ боллоо. За одоо эхнийхээ мэдээлэл оръё. 2026 оны 2 дугаар сарын 5-ны өдөр энэ Kayosho Technology гэх компани Kling AI 3T гэдэг загварын цувралаа танилцуулсан. Одоо видео үүсгэлтийн салбарт бол томоохон тесрэлт боллоо. За энэхүү шинэ цувралд одоо видео 3T, видео 3T Omni, image 3T болон энэ image 3T Omni зэрэг дид одоо загварууд багтж байгаа бөгөөд одоо тэдгээр нь кино урлагийн нарийн хяналт төрөлх одоо олон хэлний аудио үүсгэлт болон одоо өндөр наривчлалтай төрслийг нэгтгсэн цогц архитектур юм байна. За Kling AI-ийн одоо хэрэглэгчдийн бааз нь 2024 оны 6 дугаар сард нээлттэй хийснээс хойш 60 сая даваад одоо 2025 оны 2025 оны 12 дугаар сарын байдлаар болон жилийн орлого 240 сая Америк доллар төрсөн. Одоо энэхүү технологийн зах зээлд эзлэх байр суурийг нь бол илтгэж байгаа. За Kling 3 одоо хамгийн хүчирхэг шин чанар нь түүний одоо нэгтгсэн олон төрөлтэй одоо мультимодал гэдэг юм те ийм сургалтын бүтц байгаа. За энэхүү бүтц нь болохоор текстээс видео үсгэх, зургаас видео үсгэх, их сурвалж одоо видеоноос шинэ видео үсгэх болон энэ видео доторх загварыг нэгэн зэрэг гүйцэтгэх боломжийг олгодог. Одоо урд нь бол химэл оюун ухааны видео үсгэлтэд хамгийн том бэрхшээл байсан одоо тэр дөрүүд болон орчны энэ тогтвортой байдал гэдэг юм те консистенси. Энэ одоо загвар дээр болохоор энэхүү загвар дээр element consistency гэдэг одоо функцээр шийдсэн баг. За хэрэглэгчд өөрийн одоо дүр эсвэл одоо брендийн лого бүхий зураг видеог их сурвалж болгон одоо оруулснараа химэл оюун тухайн элементийг бүх үзэгдэл хооронд хоригохгүйгээр тод хэвээр нь хадгалж чаддаг болсон байна. За энэ ялангуяа зар сурталчилгааны салбарт одоо жишээ нь одоо дөрвийн өмссөн одоо цамцныхын логог видеоны эхнээс дуустал оншигдохуйц тод байлгах энэ төр гээд нэн чухал ач холбогдолтой энэ төр гэж үздсэн байгаа. За Kling AI 3T загварын техникийн харьцуулт болон дэвшлүүдийг одоо өмнөх загвартай нэг харьцуулаа явчихъя. За хамгийн их видео үргэлжлэх хугацаа нь болохоор өмнө нь бол 5-аас 10 секунд байсан бол 15 секунд төрсэн байна. За төрслөлийн одоо наривчлал нь бол 180 1080 одоо P стандарттай 1080 одоо HD стандарттай байсан бол одоо бол 2K 4K Ultra HD энэ гэдэг ийм чанартай болсон ба. Аудио нь болохоор өмнө хязгаарлалт мэсэн одоо бол одоо төрлөх олон хэл дээр одоо жишээл англи, хятад, япон, солонгос, итали хэлүүд дээр одоо кино хийх боломж өрдөж гин гэсэн. Олон одоо үзэгдэлтэй логик гэдэг юм тий. За өмнө нь бол үндсэн түвшний энгийн одоо юм олон үзэгдэлтэй логикуудыг гэдэг гэсэн бол одоо бол энэ кино урлагийн нарийн зохиомж олон шотын зааварчилгааг одоо бүр ингээд мэрэгжлийн түвшинд хийдэг болсон. За дүр болон одоо дуу хоолой хуулбарлах гэдэг юм тий. Өмнө нь боломжгүй байдаг байсан. Харин энэ шинэ хөвлбөр дээр бол видео 3T Omni гэдгээр бол бүрэн боломжтой болсон гинэ. За Kling 3T нь олон одоо үзэгдэлт зааварчилгаа гэдэг нь multi-shot instructions гэж нэрлэдэг. Одоо яг л киноны энэ одоо ингээд орж ирж байна л да. Тэгээ өөрөө бие даан боловсруулад камерын өнцөг болон энэ шилжилтийг нь найруулгын төвшөнд нь бүр автоматар ингэж тохируулж чаддаг болсон. За энд нь болохоор харилцан ярианы зураг авалт гэж байт юм. Shot reverse shot гэдэг. Хоёр хүн ингээ өөдөөдөөс хараад харилцан ярьж яхад нь одоо тэдрийг хооронд нь одоо ямар нэгэн юм юугүйгээр яг ярьж байгааг нь таслахгүйгээр одоо ингэж эвлүүлэх юм уу те. Солиод эвлүүлдэг. За өөр одоо зураг авалт, зэрэг зураг авалт гэж одоо cross cutting гэдэг. Тэр нь болохоор олон газар ингээд болж байгаа үйл явдлуудыг ингээд зэрэг зураг аваад ингээд солио яваад байдаг. За тэдэр дээр бол мэдээж ингээд доктортой ажиллана. Мөн одоо дуу оруулах буюу voice over гэдэг. За иймэрхүү дарааллуудаар энэ кино урлагийн одоо сонгодог техникүүдийг багтаагаад одоо ингэж киногоо продюс хийх боломжтой болж байгаа. За аудио тал дээр бол гаргасан дэвшлэл бүр үнэхээр гайхалтай. Одоо химэл оюун одоо зөвхөн текст унших биш, тухайн хэлний бүс нутгийн аялга, за өргөлтийг нь бодиттой гаргаж чаддаг болсон гэдэг.
За олон дүрийн тэм харилцан ярианы үед бол дүр бүр өөрөөр хэлээр ярих. За ярианы хурд болон өнгө аясыг нарийн хянах боломжтой болсон олон улсын кино бүтээгч зардал багтаагаар өндөр чанартай контент бүтээх үүдийг нээж байна гэж үзэж байна. За видео 3T Omni загвар нь найруулагчийн туслах буюу зохиомжийн удирдагчийн үргийг гүйцэтгэж байгаа. За камерын бас хөдөлгөөн, үзэгдлийн үргэлжлэх хугацаа, хэтийн төлөвийг гар аргаар тохируулах боломжийг бол хэрэглэгчид бүр олгодог. Энэхүү технологийн өсрэлт нь жижиг баг болон бие даасан контент бүтээгчид Холливуудын төвшний visual effect дууд үрсийг ашиглах боломжийг бол олгож контент бүтээх зардлыг бол хүлэмж хэмжээгээр бууруулах төлөвтэй байна гэсэн байна. За дараагийн мэдээ. OpenAI компани 2026 оны 2 дугаар сарын 13-ны өдөр GPT-5.3 Codex Spark гэдэг цоошин загвараа өрчилсөн байдлаар судалгааны зориулалтаар research preview байдлаар болон шилбэрээр танилцууллаа. За энэхүү загвар нь OpenAI хамгийн сүүлийн үеийн Codex системийн илүү хөнгөн хит хурдан хөлбөр гэдэг байгаа програм хангамжид хөгжүүлэлт зориулсан бодит цагийн буюу real time coaching туслах болж өгч байгаа. За GPT-5.3 Codex Spark-ийн хамгийн гол онцлог нь түүний асар өндөр хурд юм байгаа. За ер нь бол 1000 гаруй токен үүсгэх чадвартай секундэд. 1 секундэд ерөөсөө 1000 гаруй токен. Энэ чинь нэг үг бол нэг цөөхөн хитэн токеноос л бүрдсэн байна. Тэгэхээр секунд болгоны 1000 гаруй токены хурдтай гэхээр маш хурдан ажилтдаг. За энэхүү хурд нь хөгжүүлэгчийг бол хиймэл оюунтай тасралтгүй харилцаад кодыг нь бичигдэж байх явцад нь засах, чиглүүлэх эсвэл тасалж өөрчлөх боломжийг нь бол ингээд near instant гэдэг бараг л шууд гэдэг тийм мэдрэмжийг өгч чадна гэж байна. За энэхүү дэвшил OpenAI болон Cerebras систем компани хооронд байгуулсан стратегийн түншлэлийн анхны томоохон үр дүн юм гэдэг. За Cerebras систем гэдэг компанитай өмнө нь OpenAI хамтарсан тухай ийм юу яасан мэдээ бол галуу шуугаараас явж исэн тийм ээ. Энэ OpenAI Nvidia компанитай бол маш их зузаан байдаг. Гэхдээ Cerebrasтай ингэж бас хамтарч байгаа нь бол энэ хоёрын хооронд бол ямар нэгэн анцаа үүссэн нэг илэрхийлнэ энэ гэсэн тиймэрхүү мэдээ явж исэн санаж байгаа. За GPT-5.3 Codex Spark нь бол энэ Cerebrasийн Wafer Scale Engine 3 гэдэг WSE 3 гэдэг ийм дэлхийн хамгийн том чип дээр бол ажилтдаг. За WSE 3 нь бол ердийн GPU-гээс ялгаатай нэг том waffle дээр waffle гэхээр нэг юм цахиурын маш том юм юу гэсэн үг шүү дээ тий. Ингээд хавтан гэх юм уу тий. Тэр хавтан дээр бол бүтээгдсэн тийм асар их тооцоолох хүчин чадалтай процессор бөгөөд өгдөл дамжуулах саатлыг буюу latency хамгийн бага түвшинд хүргэдэг ийм зүйл. За тэгэхээр маш том чипийг л нэг юм дээр автан дээр гээд шаардсан л гэсэн үг шүү дээ. За туршилтын явцад бол Snake тоглоом бүтээх даалгаврыг Spark загвар 9 секундэд гүйцэтгсэн бол өмнөх GPT-5.3 Codex гэдэг Spark-гүй загвар нь бол 43 секунд зарцуулсан байна. За коучлын загварын гүйцэтгэл болон оновчлол тал дээр бол ингээд өмнөх GPT-5.3 Codex-тэй харьцуулчих. Энэ чинь Codex Spark шүү дээ тийм ээ. За боловсруулах хурдны хувьд бол өмнөх загвар нь 150-аас 250 токен секунд байсан. За энэ удаад бол 1000 гаруй токен секунд гэж байна. За энэ бол 10 бараг дахин ингээд төссөн байна шүү дээ тий. За энэ тооцоолын дэд үтцийн тал дээр бол өмнө нь бол уламжлал GPU кластер байсан бол Cerebras гэдэг нөгөө нэг WSE 3 гэдэг аврах том wafer дээр юу гэдэг нөө хавтан чипэн дээр хийдэг болсон ба. Өмнө нь бол ийм чип чинь микро чипнүүд гэдэг гэсэн бол ингээд бүр маш том ширээ шиг том ийм чипнүүд бол бий болдог болчихсон байгаа. За дамжуулах сувгийн хувьд бол өмнө стандарт API стриминг байсан бол persistent WebSocket буюу энэ чинь маш хурдан хугацаанд ингэж мэдээлэл солилцдог ийм WebSocket-оор явдаг болсон байна. За контекстийн хувьд бол өмнөх нь 128 мянган токен байсан бол энэ хэвээрээ юм байна. За үндсэн зориултын хувьд бол энэ цогц төсөл урт хугацааны ажил өмнө нь бол цогц төсөл урт хугацааны ажлыг бол хийдэг байсан. Харин одоо бол энэ Spark нь болохоор бодит цагийн харилцан үйлчил засах тиймэрхүү боломжуудыг олгож байгаа. За энэ бол үнэхээр цоошин мэдрэмжийг бол өгөх ёстой. За зөвхөн техник хангамжийн хүчээр хурдыг нь бол нэмэгдүүлээгүй. OpenAI програм хангамжийн дэд бүтцэл томоохон өөрчлөлт хийгээд ингээд нэмэгдүүлсэн байна. За тэд нар бол клиент болон серверийн хооронд persistent WebSocket гэдэг дөрөвний WebSocket толботыг нэвтрүүлээд response API-ыг шинжилсэн хэлбэрээр өгдөл дамжуулах нэмэлт зардлыг нь 80%-аар
За анхны токен гарч ирэх хугацааг бол 50%-аар бууруулж чадсан байна. За энэ хүү технологийн шийдэл нь Spark загварыг одоо Visual Studio Code одоо extension CLI болон одоо Codex application дээр ямар ч одоо гацалтгүй ажиллах нөхцөлийг бол бүрдүүлсэн гэж ингэж одоо үзэж байгаа. Тэгэхээр бол cloud дээр бол ингээд одоо манай загвар маань хиймэл оюуны загвар маань маш том одоо тэр hardware дээр Cerebras WS3 гэдэг hardware дээр ажиллаад за тэрийг бол маш хурдан ийм юугаар протоколуудаар бол ингээд бид нар төрөх юм байна. За гэхдээ хурдны одоо төлөө зарим нэг золиосыг бол гаргасан байгаа мэдээж Spark загвар нь одоо оюун дүгнэлт хийх чадрын хувьд бол үндсэн загвараас арай дутуу байгаа гэсэн одоо SWE Bench Pro гэдэг энэ сорилтуудаар харагдаж байгаа. За OpenAI-ийн зүгээс нь хөгжүүлэгчдийг урт хугацааны нарийн төлөвтэй төвөгтэй энэ ажил үндсэн одоо кодексыг харин хурдан одоо засвар хийх одоо интерфейсийн өөрчлөлтийн дээр хийж авал Spark-ийг ашиглахыг зөвлөсөн байна. За тэгэхээр чухал юм дээр өмнөхийг нь одоо галс ингээд чийдчих юмнууд дээр хурц шаардсан юм дээр бол ингээд шинийг хэрэглээ авчихад бол болно гэсэн юм. За дараагийн мэдээ Google DeepMind баг 2026 оны 2 дугаар сарын 12-ны өдөр Gemini 3 DeepThink гэдэг энэ загвараа одоо томоохон шинжилэл хийсэн албан ёсоор зарласан байна. За өмнө нь л угаасаа Gemini 3 DeepThink бол гарч ирсэн шүү дээ. Энэ бол ингээд дэлхийн хамгийн топ, хамгийн ухаантай ийм хиймэл оюун байсан бол энэ удаа тэрэн дээр шинжилэл хийсэн байна. За энэ хүү загвар нь хиймэл оюуны одоо ердийн харилцан ярианы чадвараас даваад за шинжлэх ухаан судалгаа одоо инженерчлийн хамгийн хүнд асуудлуудыг шийдвэрлэх зориулагдсан одоо систем 2 буюу одоо удаан гүнзгий эргцүүлэн бодох төр сэтгэлийг ашигладаг. За Gemini 3 DeepThink нь өгдөл нь дутуу одоо тодорхойгүй эсвэл маш самраагүй байгаа нөхцөлд ч одоо шинжлэх ухааны үндсэлтэй логик дүгнэлтийг гаргах чадвартай болсон гэдэг. За энэ хүн шинжилэл нь хиймэл оюуны оюун ухааныг одоо үнэлдэг дэлхийн хамгийн хүнд сорилтууд дээр одоо бенчмаркууд дээр гэсэн үг шүү дээ. Тестүүд дээр амжилтыг нь одоо шинжилэн тогтоосон, рекорд тогтоосон. За энэ төрт бол одоо жишээлбэл хамгийн ихэнд бол Humanity Last Exam гэдэг байгаа тийм. За хүн төрөлхтний хамгийн хүнд эрдэм шинжилгээний одоо шалгалт хийгдэг. Энэхүү сорилт бол гадны ямар ч хэрэгсэл ашиглал одоо ямар нэгэн багаж ашиглахгүй, интернет ашиглахгүй 48.4% одоо ийм үнэлгээ авсан. За харьцуулахад бол өмнөх үеийн загварууд бол 30-аас доош оноо авдаг байсан бол одоо жинхэнэ хүм экспертууд л энэ дээр л 90 орчим хувийг оноо авдаг юм байна. За өөр бас нэг ийм одоо тэр нөө тест дээр бол ARC AGI 2 гэдэг ийм одоо тест байгаа. За энэ дээр бол хиймэл оюун ухааны одоо ерөнхий чадварыг сорьдог энэ сорилт бол 84.16% ийм оноо авсан. За дэлхийн одоо дээд амжилтыг тогтоосон энэ бол. За Codeforce байна те програмчлалын өрсөлдөөнд 3455 гэдэг энэ L онолыг авсан. Одоо түүнийг дэлхийн хамгийн шилдэг кодчлагчдын игнэд оруулж байгаа. За IMO 2025 гэж байгаа те олон улсын математикийн олимпиадын бодлогуудыг алтан медалийн түвшинд бол бодож гүйцэтгсэн гэдэг. За энэ бол нэг гайхалтай. За бодит ертөнцийн одоо шинжлэх ухааны одоо янз бүрийн олдуудаас бас нэг жоохон дуртаад авъя. За онлайн физикийн хувьд бол энэ Rutgers гэдэг их сургуулийн судалгаанд хүний одоо энэ шүүмжлэгчдийн анзаараагүй нарийн логик алдаа илрүүлсэн байна. За химийн салбарт бол 2025 оны олон улсын химийн олимпиадын бичгийн шалгалтад алтан медалийн түвшинд үнэлэгдсэн байна. Инженерчлийн хувьд бол гараар зурсан одоо тий ноорог зургийг шинжилээд 3D хэвлэх боломжтой файл болсон. Одоо принтерээр хэвлэх боломжтой файл болгож хувиргаж чадсан байна. За материал судлалын хувьд бол Duke-ийн их сургуулийн лабораториуд одоо хагас дамжуулагч талстыг ургуулах тийм оновчтой жор боловсруулсан байна. За гэх мэтлээ. За Gemini 3 DeepThink-ийн хамгийн сонирхолтой хэрэглээ нь бол түүнийг эрдэмтний туслах болгон ашиглаж байгаа тийм явдлаа байгаа. За тэр Rutgers гэдэг их сургуулийн математикч Лиза Карбон болохоор Эйнштейний одоо таталцлын онол болон квант механикийн уулзар дээрх маш нарийн тийм төвөгтэй судалгааны үүлийг одоо шүүмжлэхээр хиймэл оюун одоо манай энэ хиймэл оюун маань жинхэнэ хүн одоо шүүмжлэгчдийн хараагүй тэр логик цорхоонуудыг илрүүлж чадсан баг. За мөн Duke-ийн их сургуулийн One Lab-ийн одоо энэ судлаачид 100 микрометрээс илүү хэмжээтэй тийм тусгай талст хальсуудыг ургуулах тийм аргачлалуудыг боловсруулахад нь уг загварыг ашигласан одоо шинжлэх ухааны практик туршилтад хиймэл оюун ямар чухал үүрэг гүйцэтгэж эхэлсэнийг бол ингээ харуулж байна. За инженерийн салбар DeepThink-ийн одоо орон зай сэтгэлгээ одоо spatial reasoning гэдэг байгаа шүү дээ. За энэ орон зай сэтгэлгээг бол ашигласаар гараар зурсан ноорог зургийг бол нарийн геометри бүхий 3D загвартай тийм одоо
одоо 3D принтерээр хэвлэх боломжтой ийм загвар болгож байна. Одоо шууд бэлэн гаргаж ирж байна гэсэн үг те. Прототип хийхэд одоо зүгээр нь бол цаасан дээр зураад за нэг иймэрхүү дүрстэй иймэрхүү юм гээл тэгэхэд бол тэр ингээс ойлгоход 3D-гээр шууд хэвлээд өгнө л гэсэн. За энэ хүн шинжилгээ Google AI үйлдвэрийн хэрэглэгчд бол нээлттэй болсон байж байгаа. За мөн Gemini API-ээр дамжуулаад аж ахуйн нэгжүүд бол өөрсдөө үйл ажиллагааг нэвтрүүлэх боломжтой болсон байгаа юм байна шүү. За энэ хүрээд одоо бол манай мэдээ өндөрлж байна. Одоо манай үзэгч та бүхэн сар шиндээ сайхан шилжээрэй. Баярлалаа, баяртай. Нэвтрүүлгийг хүлээн авсан Нарны аймгийн монголчуудтай баярлалаа. Одмондөр сувг нь энэ мэдчлэн таны мэдхүйн мянган нэвтрүүлгийг 2026 оны 7 сарын 1 хүртэл та бүхэндээ хүргэх юм. Их хэлээрээ шинжлэх ухаан танин мэдхүйг түгээхийн үлсэд нэгтгэх хүсвэл та бидэнд хандив өгөх боломжтой. Жилдээ ганцхан удаа 100,000 төгрөгөөр биднийг дэмжснээр шинжлэх ухаан танин мэдхүйг түгээх энэ үйл хэрэг амжилттай үргэлжлэх юм. Одмондөр нэр дээрх Худалдаа агшлын банкны дансага 4191 Тэг 4518. Та 100,000 төгрөгөөр шилжүүлэхдээ гүйлгийн утга дээр нь өөрийн нэр болон утасны дугаараа заавал бичээрэй. 100,000 төгрөг хандалснаар Одмондөр сувгийн алтан гишүүн болох юм а. Шинжлэх ухаан танин мэдхгүй Монголд ялах болтугай.